Би өмдөө гиз бариад уур хүргээд. Зээ. Нэг За кампай. Тэгэхээр кампай хийж. За. Кампай. Бичлэг амжилттай болохын төлөө. Алаа тэгье арай. Хэрээл оруулгүй. Хэрээл оруулгүй хоол сайхан болохын төлөө. Аймар хэрэлдэг хоёр гар шиг. Энэ удаа эхнэрийн завар биш, нөхрийн завраар. Гахаа мөө мэдсэн юм шиг л боллоо. Гахаа мөө мэдэж үзэж юм уу? Үгүй. Тэгээ. Гахаан сүү үздэг. За, тэгж ярьдаг л. За. За, одоогийн байдлаар тэгэхээр яг нэг аймар стресстэй байгаа юм шиг харагддаг юм байлээ ингэхээр. Тийм үү. Сайн байцгаана уу? За, өнөөдөр хүүг унтаж байх хооронд ээлжит дугаар явж байна. За, тэгээ өнөөдрийн хоол бол нөхрийн завраар. Миний завраар стейк хийх болно. За, тэгээд би ахлах тогооч. Юу лээ? Ахлах тогоочийн завраар. Б нь энд. Би дандаа би болчих. За, би эхнэртээ зааж өгнө. Энгийн энийг ингэж хий, тэрийг тэгж. Амьдралдаа нэг ч стейк хийж байгаагүй. Одоо хийж үзэх нэ штэ. За. Би харин стейкийг л идэж үзчихсэн тий. Өнөөдрийн орцонд мэдээж үхрийн мах стейк хамгийн гол зорилго маань. Тэгээд бид тэр будаа гурилгүй. Будаа гурил идэхгүйгээр гоё ногоотой хуураад тэгээ стейкээ бас гоё шараад бэлтгэх болно. За, тэгээд хоолны явц ямар болохыг харцгаая. Хайрыг хэрхэн ямар амттай гоё стейк хийхийг бас харцгаая. Юу юу орохыг нэг тайлбарлаа хэрэггүй юм. Тэгээд л ер нь бол тэгээд л байдаг л ногоонууд тий. Энэ якинику тариа шарсан махны амтлагч байна. Сонгино байна. Энийг тэгэхдээ харин стейкэн дээр хийхгүй шүү. Өндөг байна. Шарахтаа шарахтаа хийхгүй шүү. А, тийм үү? Стейкийг шарсны дараа өөрсдөө эндээ дүрж идэнэ. Аа, соус маягаар уу? Тийм. Энд тэгээд сармис байна. Мөөг байна, байцаа байна, огурци байна, ногоон ногоо. Ер нь бол ямар их чинжүү байна, ногоон сонгино байна, хулууны гол байна, эрдэнэ шиш байна, лууван байна. За, тэгье. Энийг хулууны гол гэдэг юм уу? Тэр юу? Аль? Энийг хэлсэн шүү. Чинжүү. А, чинь. За, эхлэх үү? Гэсэн унтсан. Харин чи онгодой дууж гэсэн чинь нэг гэсэн чинь хоёлаа гэсэн. Онгод манай нэрээ онгод гэсэн унтдаг байгаа хоёлаа ингэ. Өхөн унтчих гэсэн. Хаалга онгойлгож хүүгээ харсан. Тэр нэрээ рэлийг үзчихэд хүмүүс сайн баймэн гэж жинхэнээсээ тийж унтчих гэж бодод байсан юм шиг. Тэгсэн тэгээ тэгж унтахаа тэ. Хүмүүс аймар сонин юм байлээ. Би гайхаал. Йоо. За, эхлэе эхлэе. Чи сайн миний Нарутогийн каратаг бичсэнгүй. Бичээгүй шүү дээ. Би ингэсэн. Наруто гэдэг хүүхэлдэйг үзсэн юм. Үзэхгүй. За, Нарутогийн найз охиныг хэн гэдэг юм? Сакура. Сакура. Үгүй, Сакура сте. Тэгвэл Нарутогийн сайн найз нь? Сасаки. За, Нарутогийн багш нь? Гара. Гара. Сузуки. За, Гара баха. Сузуки ж багш нь гэж явдаг. Нэг ингээ нүдэ бооц ах чи юм блэ. За мэ юу ч гэсэн. Эсрэг гэсэн. За, дахиад ядаргааны шингэн юм уу? За, ингэнэ хараа. За. Одоо сонгиноо хэрчээд. Сонгиноо яаж хэрчих вэ? Урт нарийнх. Мөн үү? Тэгэхээр энэ хогийг хай. Хайцсан шүү дээ. Энэ чинь. Энийг хай, энэ гол чинь хүн гахаадаг байхгүй. Том том нарийн нарийн. тий яа болсон. Одоо эргүүл. Өө тий тэгвэл чамд амар байдаг. Би ч ядаргаатай эншээ та. Маа. Я я я я я. Я. Хүүс ирж үгүй дээ. За одоо тэр сонгоно. Чи намайг нойлохгүй гэж амласан аль сонгоно? За, наа сонгоны дараа нь хий. Одоо тэр юугаа юу цагаа ирчихэж. Юу цагаа ямар хөрч. Урт дотор сонгоныхоо урттай ер нь төстэй дүү. Юу ханаач уу? Найтаж. Найтаж. За. Яа. За, нусаа татаад эхэллээ шүү. Үе. Шифу. Шифу дараа нь алийг хэрчих юм бэ? Одоо уудтай ногоонуудаа хараа. На төмпөндөө холь. Байцаа хийх хэмжээг нь тааруулаад на төмөр төмпөндөө хийчих. За тийм. На хоёроо дараа нь ирчихнэ гэсэн үг шүү дээ. Өгөрчий. Тэр хаяа диско. Маш жоохон жоохон юм. Аа. На мөөгнөөсөө ихээгээр арай. Өө чи наа микэн дээр чи яриа орно шүү хараа. Энэ гэхдээ аймар амар санагдаад байд шүү дээ. Ингээд эрдэнэ шиш, улаан буурцаг тэгээд лууван байгаа байхгүй ингээ холилдсон, хөлдөөцөн. Тэгээ будаатай хуурга муурга ингээ хоолнд ингээ хийхээр айгүй амар. Одоо нөгөө нэг Монголд ингээл ногоогоо ургах цураачаал яаж шинээр нь хадгалах уу гэд хүмүүс тэгээд идэв ш. Тэгээ зүгээр л ингээл хэрчээл хөлдөөчих юм бол тэрнийгээ сайхан намар мамар хавар мавар гаргаж ирж зараал. Удахгүй ногоо тарьдаг болно. За хайраа болсон шүү. Шифу. Хүүгээс удахгүй минь одоо гарлаа. Миний буруу юу? Миний буруу юу? Би юм ярихгүй. Яахын юм бичлэгэн дээр чинь. Чаав их үү. Хүүс ирсэн. За одоо босоод ирсэн шээ. Хоёлаа. Ээждээ хоол хийхийг заанаа. Дими. Мама мама хоол хийхийг заана тийм мама ба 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 бо. Яах вэ? Яа чаах хөөч. Штэ сайхан хөнөө маз. Бид нар бол хурдан болдог ногоо учраас бусд нь хийгээд Өө энэ хогийг нэхэд аваад ийшээ ицсэн шүү дээ. Ахлах тогоочоор загнуулах ч. Манай ахлах тогоочийн босс нь. Зээ. Аав хүү хоёр тогооч ирсэн. Туслах тогооч та бэлэн үү? Зээ. Манай А-ийн А тогооч сэрлээ. А-гийн А тогооч сэрсэн үү? За. Тэгжээр таараа. Хүү унтах контент ингээд аав ээж хүү гурвын контент боллоо. Энэ нөхөр унтахаас яа миний хүү жаахан шалмиш үнэртчих юм уу? Өгөлцийн инээгээд өгөрцийн юу? Хараа өгөрцийн сонгоны дараа нь хэрчээ. Түрхэндээ хэрчээ тавьчих юм уу? За түр дараа. Хэрчээ жижиг тавган дээр хийгээд тавьчихвал тавьчих. Жижиг аяган дээр хийгээд тавьчих. Нэг аяга өдөр яаж хэрчих яриа? Яаж байгаа юм бэ? Дээр нь цацна үсттэй. No, I am nothing. Ялгаа юм. Таашгүй ингэж ирчих хэрэгтэй байхгүй. Тэгээ одоо тэгвэл эднээс ингээд цацгаар хэмжээтэй ингэж ирчих. Энийгээ эндийг хийчих. За. Мм их. Ам хоёр ээжтэй хоол хийхэд заац юм тийм ээ. Зааж байна мэн хоол хийж чаддаггүй. Уул нь миний харь Япон хоолон дээр л надаас илүү шүү дээ. Би ч аргагүй шүү дээ. Би чи Япон. Аа, хумсаа. Хамт хэрч ичлээ. 気をつけてね. Одоо юугаа яах нь вэ? Битгий гараа оруулж ирж байгаа хутганд авагдваа. За. Манай хутга бол хурц шүү. Энийг яах юм? Йой. Наадгаа бас хавтгай. Бөөрөнхий хавтгай ирч. Бөөрөнхий хавтгай гэж юу гэсэн үг? Таш юу? Эсвэл ингээд үү? Ингээд тэгээ нимгэн хавтгай. Ингээд үү? Тийм. Хуурахаас өмнө эхлээ махаа бэлдчихье за. Мах нь бас маш амархан за юу. Сайн сэрээ аваад ир. За одоо ингээд сэрэгээр ингэж хатганаа хараа. Эхлээд үү? За. Би. За. Зөв. Зүг. Хайр. Ингээд хамгийн үзэн яддаг хүнээ бодоод. Хайр худлаа. What? Үзэн яддаг хүн байхгүй шүү дээ. Нэрээ надад үзэн яддаг хүн байдаг юм болов уу? Үзэн яддаг хүн байдаг шүү дээ. Хайрд байдаг. За одоо на юугаа надад нэг үзэн яддаг нэг хоёр хүн байдаг юм. Хутгаа цаашаа авч байгаад илтгэн нэ шүү дээ. Ингээд тоншсон ч болно. Нэг ингэж илдсэн ч болно зөв. Ямар эвгүй. Тэгээ ингээд тоншиж тэгвэл мах илдэн ч гэж байгаа. Ингэж гоё зүйл юм. Харин үзэн яддаг хоёр хүн гэж Яй ша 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 яй ша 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 гэж. Ша. Окей. За тэгэнгүүт дараагийн юугаа махаа хийж тавиад наадхаа. Одоо би шүү зэрэг яй ша во во яй ша во. Тийм бэ тийм. Аа гэсэн чи өөр хуруун дээр зууцсан байл яах вэ? Нөгөө талаас нь болох юм уу? Болно. За тэгээд мэдэхгүй бичлэг хийгээд он чинь бас сар гарan болчлоо. Тийм үү? Ямар ч гэсэн өөрийнхөө хоолойноос гэрийнчилгээ больчихсон л байлээ тий. Гэрийнчилгээ. Ичгээ юу? Аа? Ичгээ юу? Би бүр итгэхдээ анх бүр Тэг гайгүй л шүү дээ. Би чинь тэгэл байнга л Би чи анх аймар хоолойноос ичээл. Тэгээ одоо нөгөө байнга үзээд байхаар засч тийм шиг байлээ. Нэг л их мянга мянгаар хүмүүс үзэхийн та нар subscribe дараач. Subscribe харин тэр тэгдэм шиг байлээ шүү. Энэ хоёр нөхрийг дэмжиж ганц subscribe дарчихад танаас юу унах вэ? Йошо. Я я. Йошо. Я я. Йошо. Я. Йошо. Я. Одоо харин ингэж тавьсан дээрээ Би одоо яг subscribe дараагүй үзэгчдээ бодож та нар ёстой нэрээ дарчихад яах вэ? Subscribe дараад үзчихэд яг юу унах вэ? Та нарын карманаас мөнгө гараад байгаа юу? Ёстой нэрээ. YouTube-ээс л мөнгө авах чиндэг. Амьдрал хэцүү. За. Чинчаа. Сарамсаа түрх. Тэр жоохон хатуу биш тарив. Зүгээрээ болцоо арай. Би яаж би юм нүтгэр л гоё идэх. За. За сарамсаа ингэж Нэлгүүд нөө. Тий. Бага. Май найр энэ энэгээр наадах халбах чинь чиний хуруу хүрэхгүй юм. Одоо ингээд сайхан ингээд нийлэнгүүд ингээд хараах нь. Жоохон сарамс. Ахлаа тоож жоохон уурлаж эхлэх гээд байна үгүй юу? Үгүй үгүй. Яаштай уурлаагүй. Яахаас таахалцах нь их вэ ингээд байдаг үлээ. Аа? Хийхээс таахалцах нь их гэдэг үлээ. Юу гэдэг вэ? Бараг л доо. За. Мөгний зүүн гол. Одоо нөгөө талын. Тэгэхээр чи энэ ч муухай болчих. Зүгээр юу муухай болох юм? Гам бензин шингэчихүүлэх. Гам бензин шингээд гам бензин л угаа шүү дээ өөр. Энийг дээр нь тавьчихдаг. За тий. Энэ дээр түрхэх шүү дээ. Түрхэж байгаа дээр нь тавьчихдаг. За тий. Тэгээд энүүний чинь доод талыг бас яа шүү дээ. Тийм. Наа сармис нь их байна да. Бас хэт гашуун болчин доо. За ийш нь авчдаг. За нөгөө талд нь хэрэггүй. Доошогоо шингэчихэл хэлвэ. Ави хөө ави би яг өөр шиг нь тавьсан байхгүй тэгсэн чи одоо их болчих. Чи ахлах тоогоочтойгоо юу ярих гээд байгаа харгуцаан бэ? Ахлах тоогооч нь угаасаа хэтрүүлэхтэй өөрсдийнхөө хийсэн юмаа зөвтгөдөг. Наа юм юу? Хамаг гашуун сор гашуун юмаа над дээр хийлгэж байгаа шүү дээ. Би уул нь темпура хийсэн дугаар хийе гэж бодсон тий. Тэгсэн чинь даан Дараа нь темпураг хайраар аа хэлж. Яагаад юм би темпураг одоо идэн гэхэр нэг сонин санагдав. Тонкацу хийж үзэх үү хоёлаа арай тэрний оронд. Чи арай тэгтээ сэрүү орохоор хийн. Би амьдралдаа тонкацу ёстой хийж үзэх. За хийнэ хийн. За. За басан. Басан. Сармисаа таглаад. Оо. Махануудаа энэ дээр хавглаараа овоолж тавиад. Окей. Юша, хай хай, юша, хай хай. Энэ хогийг хаячаач хоёр туслахаа. Энэ амрыг цэвэрхэн байлгамаар байна та хоёр. Ажилгүй хоёр тууч. Энэ ясны бохир хийдэг тоогооч байна тий. Юу бохир хийдэг? Надад арчдаг юм нэг ч авч иж өгөөгүй шүү дээ. Ийм л байна. Энэ альчуурнууд чинь дууссан юм шиг байна. Доор байгаа штэ хайр минь ээ. Доор хийдгүй штэ хайр минь ээ. Дээр хийдэг штэ. Доор хийн би доор хийн тэр дээр байх нь миний уур хүрээд юм аа. Юу хий тосоо. Эхлээд хариулын дагуу асаа. Асааж явахдаа тосоо хийн. Ийш нь мөшгөн тий. Тий. За, окей. Одоо тосоо хийн. Аагүй өгжөө өгөхгүй бол. Болсон бол арай хэр их тос хийх үү? Арай их тос хийж үү? Daddy! Шифу! Нани. Зааварлал зааварсан шиг зааварлаач. Сонгоны хаана голээ? Сонгон тэр юм. Эхлээ сонгоно хийн. Хайр бараг мик аваад энэ гоё чимээг нь энд л зогсож байгаад гаргаж марах байсан юм шүү. Шарагдаж байгаа чимээ сонсгоо. S M A. За. Туурай авчраа. Хамгийн сүртэй. Хайруулын тавгийнхаа бариулыг өөр лүүгээ харуулсан. За бол бол хараа. Хөлөө. За одоо юугаа хийх юм арай? Одоо чи та юу? Байж чи Махаа хийвэл гоё болох юм. Юу. Хараа тийшээ сургацсан асаараа. Одоо сайхан зөөлөсөн хуурандаа жоохон давсаа хийж хараа. Нэг Чи өөрөө салчнөө. Би гараа угаасан. Гараа угаасныхаа дараа 1-0 орж нэг нусаа малтсан. Боллоо. Би нөгөө нэг ерөөсөө ганц бие байхдаа давс хэрэглэдэггүй байсан. Болно. Юм ярьчих үү? Нэвээ яах юм? Аймаар зөрүүд манай эхнэр. Яг л өөрийгөөрөө зөрүүдэлж байна. Болно гэсэн бол нэмнэ. Болоогүй гэсэн бол яг тэрийгээ хийчихэл яачиж байгаа хавч нэмэхгүй. Үгүй тэр чинь чиний хий гэсэн хэмжээний чинь давсны чинь тал нь халбагандаа наалдаад үлдчихлээ хөө. Тэгээд би нэмж хийлээ хөө. Зээ хөө ай хөө. Яа, гангаа харагдсан юм байна за. Усаа жоохон ойртуулах байсан уу? Яа. Юмаа тэр дор нь хайраа гяс энэ дуусангуут нь цаашаа хураагаад энийг ингээл сармисаар хэрэгэлсэн бол цаашаа хураагаал явчихдаг. Тэгэхгүй бол ингээ бөөгнүүлээл явбал хайраа дараа нь яг хоол хийж байгаа чамд үнэн гай болно. Би тэр хурааж байгааг харж гинүү амхандаа. Чи энэ талд байсан юм хураачж болно шүү дээ. Хажуу талд олон юм яриад зохицуулгүй мэ. Би яаж хураах хог могийг цаашаа авч хураач. Камерын урд гүргээд байгаа байхгүй юу? Биш, хогийн сав тэнд шүү дээ. Юу хураалгах гэдэг байгаа над руу. Хураач, хураач. Та хоёр энэ ууж иддэг юмнуудаа авцгаа энэ. Би ээж л байг л бид хоёр яасан юм? Гав сахиж хэрэг болох болов уу? Болохгүй. Ногоон сонгон сүүлд нь хийхгүй юм. Чи бараг Анд одоо сүүлд нь хийж шүү дээ. Шарах юм уу? Битүү саванд хийгээд тавьчих байна. Дахиад шарах юм уу? Ой зөөлрөө амт нь холдоо гэж дөх. Чи нээлхий чи. Тэгэхэд л таглаад тавьчих тэг үү? Тэг таглаа тавьчих. За. Аль арай амсаж үзэж болно гэж байхгүй. Би ерөөсөө хоол амсахгүй хийдэг шүү дээ. Тэр чинь одоо хамгийн авууштай зан чанар уу? Би угаасаа амсах шаардлага байдаггүй. За арай одоо тосоо хийгээд жоохон хий. Зэ махаа хийгээд. Одоо шүүд үү? Тос нь жоохон хаалсан. Одоо ч бараг болцсон байхаа махаа хийж. Жижиг юм уу? Эхлээд сармистай талаа хийчих. Энийг үү? Аа. Наадахныхаа хажууд нөгөө саяны энэ жижиг. Доод талынхаа тавиад. За одоо хайр ингэж махаа эргүүлэхийн тулд хавчаартай энэ хоёроороо нэг хэлээс ингэ эргүүлнэ. Энүүгээр. Болно. Одоо эргүүлэх үү? Би ямар хуу болсон байхаар эргүүлэх юм? Тэгэл харж байгаад болно доо. Ер нь бол гэхдээ тийм аймаар шүүрхий идэхгүй шүү дээ хоёлаа. Өөрсдөө шүүрхий идэх идэхгүйгээ харж байгаад болцсон ерөнхийдөө шалгаад байна. Халаа жоохон багассан. Нэг сармисны шарагдсан үнэр аймаар гоё болж байгаа шүү дээ. Одоо арай жоохон тос нэмчих. Хажуугаар өө за. Одоо ингээд тосоо хажууд нь хийсэн тосоо гулсуул махан доороо оруулах юм шүү дээ. Суу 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 суу. Яа, тавгалтай одоо бэлдсэн. Хараа. Тавгалтай бэлдсэн юм. Хөөе, миний хүү унтаад байгаа юм уу? За одоо тэгээ шархах шүү дээ. Шархаа. Ингэж дуу оруулаад идэг нэг Instagram од мэдэх үү машины дуу. Мик ингэж зооцсон. Тийм дуу оруулаад. Эндээс beatbox аймаар санагдах. Харин нэг Миний хүүбэ нойр нүдэд унтах гэж. Хүрэгчээ онгойлголоо. Харин дээр энэ сой соусаа. Наас ийшээ нэг жоохон ич. Нэг амны алба. Амар ийш. Амсаа үгүй амлаа хийсэн халга ингэж хийсэн ингэж. Энэ дээр хийж л да. Мэдэхгүй юу. Цаашаа. Яг амны халбага гэж бодоо. За. Одоо нэг нэг гоё дотор. Маа чинийхээ дөрөв. Та өөрөө тэр соёлоо Мэдэхгүй. За яах юм? Жоохон өөрөөр хийчихье. За. За одоо махаа эргүүл. Өөрөөр хийчихвэл аа өнгө мөнгө нь яасан ч гоё юм. Надад наа чи миний энэ сонгодог мах өөх багатай байдаг болохоор аймар гоё санагдаад байна. Тэгсэн нэг гоё шүүслэг байгаад байдаг. Тийм. Одоо гол нь хэр болсон бэ? Ингээд ингээд Яаж мэдэх вэ? Энэ шүүс байсан учраас. Тэгэхээр улаан өнгөтэй юм уу ямар өнгөтэй юм хараа. Шүүс юм уу? За миний хүн боломжоор болчих. Одоо салгаад унтраагаад газа. Тавган дээр салгана. Эхлээд томын бэлэн байлаа. Хэрчих байсан лөө. Түг өөрсдөө хэрчиж идэв л дээ. Жоохон хурдан хийхгүй л хараад өмнөх стейк чинь хөрчдөг байхгүй юу? Хурдан болоорой чи өө. Надаас ч нэг шалтгаалахгүй байгаа л даа. Ер нь бол харин хурдан хөдөлгөөнөөс шалтгаална л даа. Асуудал жоохон нэмэр. Яа. Юу ч гэвлээ? Юу ч гэвлээ? Гал гарч байгаа харж ийнү чи түлэгчи. Хөө. Арай аймар үсрээд байна. Энэ ариу явдлуу. Харин жижиг аягнууд одоо наад тосон дээр ногоогоо хийж жоохон уур. За гялс хутгаад хурдан хурдан хөдлөнө штэ харин. Харин би ямар тогооч вэ чи? Хайр бүр ингээ нэг энэ хоёрын хооронд ингээ ингээд явах юм. Гялс гялс хөдлөө хутгаа явахгүй наа чи ийм юун дээр гялс түлэгдэнэ. Тэнгүүд галаа багасгах гэдэг чинь хэд багасгах уу юу багасгах уу гэдгээ өөрөө харна штэ. Өөрөө мэдэхгүй штэ. Тос чинь ингэж хэр шаржигнаж дугуйрч энэ ийм аймаар түлэнхийн үнэртэж ингэж шаржигнаж байгаа үед бол харин галаа багасгах юм штэ. Нэг шаржигнахгүй штэ. <laughs> Одоо зүгээр харин наа чинь ногоон болцсон. Одоо яах юм? Одоо зүгээр унтраагаад тоглолтоо хийнэ. А чамайг загнаснаас болж би хаашаа унтраахаа ч мартчихлаа. Одоо бас миний буруу. Тийм. Чи өөрөө аймар олон жил би ямар тий одоо миний арь шиг өдөр болгон би хоол хийхгүй л байгаа штэ. Харин гэртээ өдөр болгон хоол хийж байгаа шүү. Би өдөрт их гээл хоёр л удаа хоол хийж байгаа ш. Чи ажил дээрээ бол 20 30 удаа хоол хийж байгаа штэ. За тавгалтыг яаж хийхээ өөрөө мэд хараа. Харин сэтгэхүй байна. Миний харин тавгалж бол алдаг та. За итад. Эхэлсэн. Итадакимас. Нэг шар. Камер. Миний хүү. За сайхан тэр. Харин энийг өөр тавган дээр түр тавьчих уу? За гоё юм байна уу? Тоо яасан. Жоохон. Мм. Бараг соусын төрх гоё болсон юм шиг. Баярлалаа энд энэ нөхөд 50 хэдүүлэхгүй юм. Камер унтраах уу? Тэгээд зоноо өгч тэгээд дуусгая. За. Энэ болцыг харж байна уу даа? Ер нь бол бүрэн гоё болсон байгаа. Тэгээд соусын дүрд идэхээр бас янз. Соусын дүрэг байхтай ч гоё. Мм. Ингэ Миний хөө яаны. Ингээ харцны. Энэ дээр юу л хийгээд байна? Сайхан амьтан. Нэр хоол идэхэд аймар хэцүү байх шүү. Харин барьж байгаа. Цочлаа. Ногоонуудын амт нь аймар гоё. Хайрынхыг амсъя. Өө, хоёулаа чинь нээрээ хоёр өөр шүү. Хоёр өөр амттай шүү нээрээ. Ингэж ч хоол идэхгүй байхаа. Мм. Гэхдээ шоё бол ялчгүй жоохон шорвог амт орсон байна. Шоруу гэдэг нь гоё гэсэн юм. Эмэгтэй хүмүүс бол стейк идэж байхдаа бичлэг мичлэг хийх бол дэмэл юм байна. Бичлэг хий гэж бодож байвал стейкний газар орохгүй байна. Яа. Яг үгүй бичлэг хийж идэл нөхөр. Мах өрлөө гэж загнаад шин. Ер нь л аймар хөрцөн байгаа шүү дээ. Мм. Загнаад би чамайг загнаагүй шүү дээ. Энэ чи намайг түрүүнээс байна л. Ямар удаан юм бэ чи ингээл нэг юмнаас хоёр юмны хооронд зүгээр өлтөрчих юм. Яаж юм аа? Би миний ашигладаг үгийн сангаар ингэлээ хүн гүтгээд байгаарэ. Харин өөрлөгөө тэгрээ бариад суучих юм. Мөнгөн барин чи нэр. Хөөе. Аав ээжийгөө хаад идэж их бололцоо байна уу чамд хөөе? Байхгүй. Ямар ч юм сэтгэл байхгүй. Миний нэр байгаа занч нойр нь хүрсэн юм уу яасан? Баац юм шиг. За тийм байна. Гайхал шүү. За за тэгээ өнөөдрийн стейкэд бол хайрын стейкэд би 10-аас 10 гэж өгнө. Өөрийнхөө шой соустай юм дээр. Гоё амт нь соусгүй ч гэсэн гоё байсан байна. Энэ яг гоо зөв миний давс их иддэг надад бол яг гоо жоохон амт султай. Гэхдээ юунд хайр өөрийнхөө гоё шүүрхий шарсан юм тий. Би гэхдээ яг ийм шүүрхий бас идэж чаддаггүй юм. Хайрынхыг бол та нэг 9-ээс 10-аас 9.8 юм. Давс жоохон багатай гэж үзье. Ногоон могоон дээр л ярих юм алга тасархаа. Баярлалаа. Баяртай. Коцээ самаад шта. Баяртай.